За guys, юу байцгаана? Өнөөдөр ямар нэгэн илүү дутуу болог мэргэжлийн камераман байхгүй, зүгээр ингээ өөрөө өөрийгөө бичээ явчихъя. Хаануугаа ихээр 대한민국 Солонгост ирсэн байна. Хараагаад хэлүүлээд байгаа. Тэ. Тэгэхгүй бол нум сум харавхаар нүд хардггүй, анд явахаар нүд хардггүй. Тэгээд нүднийхээ хараагаа сайжруулчаад, дээрэс нь манай номой маань бас энд хүүхдээ үзүүлэх гээд ирсэн байгаа. Вакцин дээр хэлэх гээд. Тэгэхээр давхараас цаатаж төрсөн өдөр болж байгаа. Тэгэхээр номойгийнхоо төрсөн өдрийг бас тэмдэглэхээр байх нь энд. Аа, өөр юу байна? Excuse me. Are you open mind гэдэг Хондэ гэдэг гоё шоудаг газар руу явж бүгдээрээ shopping хийж үзцгээе. За, би чи өмнө нь энэ Солонгост сурдаг байсан хүн. 2008 оны 9 сараас ирээд 2009 оны 12 сар болтлоо нүү да. Жил 3 сар гэртээ Сөүлд амьдарч ирсэн. Тэгээд Ханьяндэ Хакё гэж Ваншимны яг дээр байдаг тийм газар сургуульд сурдаг байлаа. Тэгээд Солонгост хар ажил хийсэн. Янз бүрийн бүхэл новшин ажлуудыг бүгд нь хийсэн дээ. Тэгээд Солонгост ирэхээр яг нэг юм ингээд нэг юм нар гардггүй, бүүдгэр, таксины жолооч нар хөгшин ажишинаар жоох ууртай, харьцахад хэцүү. Солонгост амьдрах юм бол солонгос хүн болохоос өөр аргагүй нэг тийм амар газар байгаа. Hello. Yes, to go. Зя. Яг нь Солонгос миний өргөмсөн туршлага бол нэг тийм гоё биш ээ. Дандаа л ер нь тэгэл нэг хар ажил мажил хийгээл те. Сургууль мургуультай яваал, баахан олон улсын залуучуудад сүүжүү уугаал, тэгэл хэлний бэлтгэлийн нэг мянган улсын мянган гарууд хоорондоо тэгэл нэг тийм нэг жоохон зутруу зүдрүү. Одоо ингэ бодохоор like яагаад ч тэгж их цаг үрсэн. Яа, тэгэхээр надад хэл сурах бүр амар нарийн сэтгэлд маань тусуусан юм шиг бодтой зориг байга. Тэгээ зүгээр аав сурагч учраас зүгээр сурцсан, хүний үгээр явцсан. Өөрөө тэрийг ашиглаж чадаагүй. Дээрэс нь яг уу ганц нэг авааштай юмны үе хэрэг бидний өмнө байгуулж байсан Амар Production 116 дэргээ тэр бүх production уудын суур миний тэнд заадаг байсан те. Монголын ерөн гудамжны бүжгийн хөгжилд нөлөөлсөн тэр мэдлэгийг бол би ялчуу Солонгосоос авсан. Юу гэрээнд бол маш их бүжгийн сургалтанд суусан. Солонгосын тэр орчин үеийн хипхоп соёл те, тухайн үедээ тэгэл чинь яг намайг байх үед Big Bang, Wonder Girls гээл Jay Park-ийн дөнгөж ихний скандал болж исэн үе. Солонгосоос буцаж хөөгдөөл, Dumbfoundead Америкт бүр freestyle rap-ыг алаал те. Яг тийм үед би өөрөө яг энд байсан. Тэгээд Солонгосын тэр хипхоп соёл дээрс бол маш их юм авч ирсэн. Old school hip hop бүжгийг энэчнээс сурч илаа. Thank you. Одоо энэ dental туслахаар ирсэн байгаа. Манай саяны анд явдаг номогийн нөхөрлөө. Нурууны хөндөөр хэр юмника? За, чөө. Тэр чинь ингээ анд яваад ямар ч олз байхгүй мөртлөө нурууг болчоод ирсэн хүмүүс. Одоо ингээ шууд хараагаад шууд тэглүүлчих юм. Чалгаа шууд биш юм уу? Лазер down. Тэр түргээ хараагаад тэглүүлчихэд явж Хондэ shopping. 앉은 그리고 지금 봤을 때는 보이세요? 읽기 어려우실까요? 예, хэцүү хэцүү. 어려우고요. 그대로. 5 minutes later. Амар болчихжээ. Би бол сая өөрөө орж үзэл ойлголоо. Crazy. Тэгээд хамгийн амар нь шүү дээ. Би бүр юм personalized AI-аар хийдэг хагалгааг нь авсан байхгүй, хамгийн сайныг нь. Миний одоо хараа бүр хүний хараа 2 цаг 0. Одоо нөгөө шонхор 9 давхар дээрээс сонин уншдаг гэдэг шиг. Би бол энэчнээс тэнд байгаа сонин уншихаар л. Хараатай болсноо тэмдэглээд хараа шалгадаг хоол юу вэ? Түүхэн наймылж идэх үү? Амьд наймылж. Цун дүрж байгаа юм. Хараагаа тэглүүлж чавж одоо алаа шүү дээ. За, манай амьд наймылж ирж байна. It's alive. Wow, ямар юм бэ? How do I eat it? Азербайджанд энэ хөдөлж байгааг нь хараа. Оо. Wow. Wait, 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 wait. Цун түрхэд. Wow. Яарт алахгүй бол ингээд сороод байд юм байна. Яа. Мм. Аа, сонирхолтой байна. Ваа, энийг ардаа. Йоо. За, цуунд хийсэн. За, гоё цуунд хийж жагаад ай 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 ай. Мм. Сия, нэг юм сонирхолтой газар ирсэн. Robin Hood гэдэг Archery Cafe. Нум сум харуултын кафе. За, одоо юун төлөө хараагаа тэглэлээ, одоо шалгаж үзнэ бүгдээрээ. Ерөөсөө эн чинь би чинь ан хийдэг хүн болох гэж л хараагаа тэглүүлээд байгаа шүү дээ. Уулан дээрээс тэхгүй бол нөгөө юу болоод байгааг нь харахгүй. Ангийн амтын ирэхээр ойлгохгүй. Тэгээд нөгөө нум сум гоё ихээр байгаа харахгүй. Тэгээд байсан. Hello. За, энэ чинь ингээд гоё бүх төхөөрөмжүүд нь байж гин. Монголд нэг юм хөөрхөн юм кафетэй болчихвол гоё юм те. Вау. За, энэ чинь шууд хичээл авах болчлоо. За, энэ чинь спорт харвааны газар юм байна. Тэгэхээр уламжлалт нумсам харвааны ямар ч юм байхгүй. Ийм нумнуудаар харваж үзэх нь дээ гэж. One different color. Okay. Left side. Okay. Left sound. Okay. Elbow up. Close left eye. Okay. Down and pull. Okay. Touch your chin. And elbow up. One, two. One, two. Three. Okay. Good. 좋아지고 있어요. 맞아요. Нүцний сур харвааны ийм газар байдаг тийм Монгол. 8 8 16 дээр чинь 25, энэ 10 руу орно те, 35 42 50 ононоос 42. 어머. Оо. Дэжгүй шүү. 5 minutes later. За, ер нь бол харваад болчлоо. Миний дүү ингэж гарсан байна. Нийт 36 сум тавиад 360 он авч болохоос 308. Дэжгүй шүү. Энэ түрүүнийг тэмцээн хийгээд хүмүүс хооронд өрсөлдөөд энэ 331, 304 2 2 гэсэн юм байна. Тэгэхээр би 308 гэхээр ямар ч байсан нэг дөрөвд орохоор байсан юм уу да. Энэ хүмүүстэй ирээд тоглосон бол. За, ямар ч байсан Солонгост ирснийх ийм л юм гоё сонирхолтой юм ихгүй л бол нэг хоол идээд явах ч юм уу. Тэгвэл жоох уйтартай айл юм байна. Ерөөсөө араа монголчуудад бол нэг юм тодорхойлсон Physical Asia-гаас хойш. Бид нар нумсам харах болгонд ард нь бүргэд заавал тэгсэн. Хараагаа тэглүүлсний хэрэг гарлаа. Монголд ийм газар нээчихүү, guys. 아니, 올라가요. Юу гэж бодож байна та? Монголд нэг ийм хөөрхөн газар, coffee shop, манай 116 ч угаасаа л ийм л дээ. Заалныхаа бэлтгэлийг өөрийнхөө хоббиндод харуулад хийчихвэл цаахан нумсам харваал, хүнтэй уулзаа, кофе унгаа гоё, ажил ярингаа нумсам харваал. Тэгэхгүй бол ингээд coffee shop бол жоох юу болж байгаа хаа. Жоох уйтгартай гэх юм уу. Зүгээр л нэг энгийн очиж нэг лаптопоо гаргаж ирж суудаг. Тийм орогнох байр шиг болсон. Тэгэхгүй яг хоббигоороо дагнаад хүмүүс уулзаа. Тэгээ сургалт явдаг байх талаалах юм байна да. Сия орой олон ирсэн байна. Намигийн төрсөн өдөр. Гоё хам мөрний ирэг дээр хоол идэх гэж ирчлээ. Чи ямар царайлаг юм бэ? Би бүр хажуу чи амар бор харагдаад байна. Аа, бас эдэр чи яат маттай янз. Happy birthday. Good job. Бэчи. Тулга, hi. Чи ихтэй зүг зүгээр л харагчин. You look fine. Чиний ард яат маацсан сүртэй юм бэ? Зөгч байгаа үстэй. Зөгчин, зөгчин, зөгчин. Аа. Яатан дээрээ гоё шонхортой. Оо, вау. За. Би бүр ингэж дасахгүй байх юм. Би тэнд байгаа хүмүүсийн царайг хараад ах юм. Оо, амар юу вэ нөө? Амар юу вэ? Өмнө би дандаа ингэ нэг метр 50 см зайд л амьдарсаар уус сурцсан ингэ. Тэр хүний банкных нь нууц кодыг харчлаа. Оо ёо, за, юу? Арай арай. Манай жоохон baby энэ гисэнд байна. Вау. So big. Энэ ингэ гиссэн шүү. Stop. Тэгээд Охтуудын vlog амар сон инкер үзээд идэг те. Уруулаа бодож. Би таад уруулаа бодож үзүүлээ хэр ингээд. Үүсээ уруулаа бодох чинь амар гоё юм. Энэ makeup-ны видео ингээ үзсэн шүү дээ бид нар чинь. Хүмүүсийг ингээ бүх юма бодож байгааг үздэг. Хүмүүсгөө яаж бодож юм, яаж юм, яаж юм. Миний ярнаад vlog-о take over хийх юм. Өө, ядаргаа, ядаргаа. Би одоо ингээл нэг хэдхэн минут л гараад тэгэл байхгүй заа. Амар харамч. Та Заяаг vlog дээр үзмээр байвал доор comment хийрээ. Заяаг илүү их харъя гэдэг. Одоо ингээ mommy of so many babies ёо. Яаж vlog хийж амжих юм? Одоо дахиад 8 baby дтэй. Oh my God. 8 baby, what? Харуулаа болно шүү дээ. Нэг төөгөө нэг 11 үлээ. амар юм яриад. Orange juice. Бол идэх шүү дээ. Ами ами ами. Би та нарт амин харуулъя. Ананаш. Ана хүүхдээ харилцаарай. Ана. Нэмээ зэгчсэн. Яг тулгаа байгаас би. Манай охин хайраа хайртай ч гэдэг. Хайртай ч? Хэлсэн юм. За, хоол идэх гэж байгаа. Амар хараад байгаа юм уу камер руу? Үгүй, харин танаа baby чинь камер руу амар мундаг харж байна шүү дээ. Би зургийг авсан чинь бүр ингээ яг Аа. Амар өөр майти. Шийд үзүүлээ. Зөндөө хоол идээд бүр цадчихлаа. Боо hungry Дэлбэрлээ. хүмүүс орж ирээ. За, төрсөн өдөр гоё болж байна. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Nami. Happy birthday to you. Woo! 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 Wow! The next day. За, бид нар Солонгост ирээд би Миша гэдэг энэ залуутай танилцаад, монгол хэлээр ярьдаг. Гэхдээ аав ээж нь Солонгос юм байна. Гэхдээ монгол хэлтэй. Тэгээд нэг ийм дэлгүүрт орж ирсэн. Тэгээ манай хүний санал болгосон дэлгүүр. Тэгээ цаа чи намайг хувцаслана гинэ. So you gonna dress me? Yes, I am. Okay. Three pieces, yeah. Дээгүүр цамц, өмд, тэгээ малгай байж болно. Let's go with a darker but washed color. So not like one color, but like washed Okay. but darker. I'll make two outfits and you can choose from two. Цаач нь бол угаасаа энд модель хийж байгаа, тэгээд тий. Түү хувцсны талаар бол мэдлэг дүүрэн байгаа хаа. Энэ дээр нь таван давхартан бүжгийн студи байсан шүү дээ. Хамтлагийн байрны. Энэ яг бүр зүгээр юм битүү залуучуудын хэм маягтай газар. Цааш яаж амар юм уу цонгод байна надад гайгүй юу? Гайгүй үстэй. Гайгүй. Оо. За. Малгай байхгүй. Тий. Ийм хоёр юм болсон. Аа, энэ гоё. Энэтэй яваад энийг явууч. Okay. За, энэ гурав. Тэгэхээр энийг өмсөд гараад ирээ хараа. Okay. Тэгээд хоёр дахь outfit. Okay. За, орохдоо ингэж орлоо. Гарахтаа харцсан. Gen Z type shit. First look. Жоохон доошлох уу, гайгүй юу? Танд cool tone таалагдчих байна. Ийм warm tone биш. Cool tone таалагдчих байгаа юм шиг байна. Тийм байна уу? Тийм. Энэ нь шууд солиод үзэх юм уу? Энэ. Тэгээд энэ юм. Шал өөр мэдрэмж орж ирж шүү. За, дараагийнх. What is this, bro? That's much better. Really? Би энэ өмдийг хийсэн бол жоохон их том хийсэн гэж бодлоо. Wow. Том байгаа тийм. Энэ зүсэлтэн гоё тий. Яг dancer vibes. This is nice. Okay. Good. Тэгвэл энийг this one, and pants in here. Yes. Oh my God! Wow! Танд cool tone илүү явж байгаа. Энэ хоёр өмсөй өмсөй. Энэ хоёр өмсөн. Okay. Эдрийг шүү дээ. Гоё гарах. Чи гоё гарч байгаа. Okay, дараагийн. Наа чи ямар Биш ээ. Энэ арай л бариу. Энэ авчих шүү дээ. Pants are great. Амар үгэн дээ тий. Яг ийм shit. Энийг заавал авах гэж. Энэ жоохон жижигхэн биетэй юм байна. Арай бариу. Одоо хүмүүс мах идэхгүй болох. Энэ бол зүгээр бүр This is nice. алаад байгаа юм шүү. I like your outfit. Yeah. Чамд ямар нэгэн авмаар байгаа юм байна уу? Байхгүй зүгээр. Би ч байхгүй. Нэг jacket hoodie. Чиний маавыг би чамд нэг маав. Let's go. Та сонгож аваад надад өгөх юмсэн. Тийм Биш ээ. Юу ч байсан болно. А инхээр улам хэцүү болчих тий. Тийм үү. Аа. Чамд аль size н дээр вэ? Тухайд өмсөл таны авсан тийм ээ. Авсан. Би чадах авч. Энэ 40% sale. Okay, let's go. Чи таалагдж байгаа size ав. Гайгүй юм шиг. Одоо өмсөд би Наач сэжэлт авчихсан. Яа, өргөн мөртэй юм. Тийм шиг л. Fresh. And for Mongolia. Yeah. Яг болцсон. 성 선물. 선물. Их шиг харагддаг. Хоёр их шиг. Гараагаад иглүүлсэн. Нуусумаар хичээлцсэн. Гоё shopping хийсэн. 1%-ийн тоо уулзсан. Солонгост ирсэн аялал маань бол үр дүнтэй.